Hi guys, тэгэхээр өнөөдөр миний челленжийн 30 дахь өдөр болж байна. Өглөө усаа уучаад өглөөний цайндаа тархитай овёосоо ийдсэн. Хичээлдээ явахаас өмнө витамины комплексо, витамин D-тэйгээ уусан. За тэгээд хичээлдээ явах цаг болж байгаа юм да. Тэгээд цувтаа гараад ирсэн чинь гадаа нэлээд салхитай жоохон даарсан гэх юм уу. Автобус хүлээгээд манай хичээл орж байгаа имлэг харагдчихээн. Тэгээд бүгдээрээ одоо хуцаа солиод хичээлдээ сууцгаандаа. За тэгээд хичээл дуусны дараа бүгдээрээ суугаад ангиа цэвэрлээд тэгээд манай хичээл дараад гэрийн зүг явсан юм да. Ашгүй өнөөдөр харин төвжээ багтай санагдсан. За тэгээд гэртээ ирээд хоолоо хийж байна. Төмсөө хэрчээд, махаа хэрчээд, хуураад нэрээ ноонуудаа яг гарч явах үед нь худалдаж аваад ингээ хөлтөөгөө хадгалжуул их зүгээр санагдсан. Дараа нь идчихэж байсан. Тэгээд орой олондоо ногоотоо урагнаас гадна хажуугаар нь луун байтаны салаад хийж эзэн. За тэгээд ерөнхийдөө хичээлээ хийж байна. Нэрээ нүүрэн дээрээ батхны эсрэг юм төрчихсөн болохоор битээ гайхаарай. За тэгээд нилээнч би жилээд оройч болж исэн болохоор бие хажлаа гаргах зорилгоор хөөхөн хөнгөн дасгал хийгээд тэгээд кардио маягаар дээссэн байгаа. За тэгээд 30 дахь өдөр маань нэг иймэрхүү өнгөрлөө. Тэгээд D31-ээр уулзлаа. Түр баяртай guys.